Азайн байцааны бүтээгдэхүүн задлангийн хамгийн ихний дугаар инхүү хэлж байна. Энэхүү дугаарыг Tech Store дэлгүүр спонсорлоо. Бид хүн гар утсаараа өдөр тутамдаа маш олон тооны зураг дүрс видео бичлэг авч үүдэг. Нэгэн хэвийн бичлэг авч авахар жоохон хөдөлгөө нэмээд өчл тухайн видео минь ам ороод ирдэг. За ингээд жишээ болгон Bubble Tea хийж байгаа дарааллыг Redmi Note Pro 8 гэсэн гар утсаар хэрхэн видео хийснийг та хүмүүст харуулж байна. Хамгийн ихэнд бичлэг маань ямар болсон үр дүнгийг та бүхэн харсан. Ер нь ингээд том цонхтой газар буюу байгалийн гэрэл ашиглан орчноо бүрдүүлбэл тун зүгээр байдаг. Харин зарим гэрэл дутсан буюу харанхуй газар нь нэмэлт гэрэл ашиглавал бичлэг хийж байгаа дүрс маань туйлын чанартай гарнаа. Үүнийг та бүхэн анхаарал тавьчих хэрэгтэй байх. Ер нь бичлэг хийхдээ хоёр гараараа сайтар барьж байгаад тоогоо бийдэ наалдуулан гараа нааш цааш нь сунгаж хөдөлгөөнтэйгээр бичлэг хийвэл тун зүгээр байдаг. Ягаад хоёр гараа цаашлаа тоогоо бийдэ сайн наалдуулж байна вэ гэхээр чичиргээ сарнил бахтай чанартай дүрс авдаг. Behind the scene буюу зураг авалт дээр дулж байгаа дүрсүүдийг та бүхэн харж байна. Бичлэг хийх үедээ аль болох нэгэн хэвийн барьж зогсохгүй ш. Тухайн үйл хөдөлгөөнийг харж байгаа түүний дагуу өөрийн зохиомжоор гар утсаа хөдөлгөн бичвэл илүү динамик сонирхолтой болж чадна. Дараах бичлэгнээс та бүхэн санаа аваад өөрийн өдөр тутмын хийж байгаа үйлчлүүдээ social media хуудсууд болон story дээр оруулахдаа дээр дүрцэн энэхүү аргуудыг ашиглаарай. Сайн байна уу? Баярлалаа. Одоо энэ бичлэгийг хүртэл утсаар бичиж байгаа шүү дээ. Тийм. Амар сонирн биш дээ. Амар том том нөгөө камерууд гарч ирээл бүр ингэ орон хэмжээтэй байдаг шүү дээ. Сүрдмэр сүрдмэр тэгсэн чинь хэвтэ зүгээр л утас гэсэн чинь сонирн байна. За яарч ийсэн бүгдэнд нь өдрийн мэнд, орой мэнд, өглөөний мэнд гой холтой газар хаана нэг группийн админ их сарм байна. Тэгээд өнөөдөр манай кафед ирсэнд маш их баярлалаа. Маш их хүмүүс Bubble Tea хэрхэн яаж бүтдгийг харахыг хүсдэг юм бол яа тийм ингээ Tech Day-г гарч ирэл тээ. Тэгэхээр тэр хүмүүст ийм боломжийг олгож аваад маш их баяртай байна. Би ч гэсэн дараа нь үзэж гэсэн надад амар дурсалтай гоё хаха. Хамгийн гол нь уцаар гэдэг нь шүү тийм. Тэгэхээр үргэлжлүүлээд видео хийсэн гар утсны тухай нэг жоохон дүрдий. Нийт ардаа 4 камертай байна. Одоогор зах зээл дээр гараад байгаа хамгийн өндөр буюу 64 мегапикселийн камертай утас байна. Хамгийн ихний камер бол макро камер нь үүгээр чүтэнсний толгойн зургийг авахд маш сайн ойртуулж чадчихсан. Үнэхээр макро камер байсан. За өргөн үнцэг бол ойлгомжтой. Маш өргөнөө зураг авч байгаа. За энэ бол нөгөө алдарт өндөр үзүүлэлтэй 64 мегапикселийн камер харагдаж байна. 3 метрийн хэмжээтэй томор авсан зурга хэвлэхэд ямар ч бүрсийж арзайхгүйгээр хэвлэгдэж байсан. За ингээд гар утс үйлдвэрлэгчд бол селфи камерт бол тийм ч өндөр мегапиксел өгөөд байдгүй. Харин энэхүү Redmi Note 9 Pro гэсэн утсанд маань харамгүй сайн өндөр пикселийг өгч селфиний зураг улам бичлэг бол хамаагүй сайн чанартай байсан байлээ. За дууралт бол тун сэвэрхэн сонсогдож байсан. Гэхдээ нэг дутагдaltaй тал бол Dolby Digital 20 жоохон харамсалтай санагдаж байсан. За та бүхэн харж байна USB-C орлт байна. Үүний давуу тал гэвэл батарейг маш хурдан шахнаа гэсэн. Ер нь гар утснуудаас шаарддаг миний хамгийн дуртай үзүүлэлт бол батарей байдаг. Энэхүү утсанд маань 4500 ампери батарей орсон байна. Энэ бол мөддөө унтрахгүй буюу ялангуяа бичлэг зураг видео хийж байхад л хангалттай сайн байдаг. Мөн хөргөлтийн шингэн системтэй бараг л десктоп компьютер шиг юм гар утс Энэ бол яг шинэлэг үзүүлэлт. За нэг санаанд өрөхгүй жоохон дутагдaltaй тал байна. Тэр нь юу гэхэл 960 секунд фрейм буюу 1 секундэд бичих хурдан slow motion 3 дээр хийгээд секундын хязгаарлалтаа жоохон өнцгөө байсан. Өшөө урт хийдэг байсан бол үнэхээр гоё юм. За ингээд энэхүү Redmi Note 9 Pro гэсэн гар утс миний хувьд 10-аас 8 гэсэн үнэлгээтэйгээр тун боломжийн санагдлаа. Хэрвээ та бичлэгийг гар утсан дээр эвлүүлэх бол KineMaster болон Adobe Premiere Rush видео эдитер гэсэн эдгээр аппликейшнүүдийг хэрэглэвэл тун зүгээр байдаг. Заавал компьютер дээр суугаад мантлаашлаад байхгүй гар утсан дээр энэ бүхнийг хийхэд тун хэлбэр байдаг. За энэхүү Bubble Tea хийж байгаа бичлэгийг Unicorn Cafe дээр хийв. За ингээд эцэст нь гар утсаар хийсэн бичлэгээ дахин нэг үзье. Бүтээгдэхүүн задлангийн ихний дугаар энд түрээнд өндөрлж байна. Баяртай.